За эх оны төсвийн одоо төслийг дагаж өргөн баригдсан хуулийн төслүүдийг бол бид хилэлцэж байна. За үүний дотор энэ гүйцэтгэх засаглах хяналтын тухай гэсэн одоо бий даасан хууль орж ирж байна. За энэ хуулийн төслөөр бол зарим бол сайн талууд бол байна. Тухайлбал одоо хяналтын тогтолцоо бэхжих, за ерөнхий сайдаас бодлого шийдвэрийн биелэлтэд одоо хяналт тавих, сайжрах, за хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулах, төрийн үйлчлэгийг сайжруулах, ёс зүй одоо хариуцлагыг дээшлүүлэх зэрэг бас энэ чухал асуудлуудыг бол тусгасан байна. За нөгөө төгөр энэ мэрэгжлийн хяналтын байгууллагын зарим чиг үүрэг нь бол бодлогын яамдад шилжиж байгаа юм байна гэж бол ойлголоо. За нэг талаасаа энэ хяналтын давхурдал буурах боловч за нөгөө талаасаа бол бодлого хяналт хоёрыг бол нэг субъектор аваачиж тийм ээ одоо ингэж хэрэгжүүлэх нь ер нь хэр оновчтой вэ гэж асууя. За мэрэгжлийн хяналт бол ер нь төрийн одоо энэ тусгай чиг үүргийг одоо чиг үүрэгт бол тооцогддог. Тэгээд энэ хүнсний байгаль одоо экологийн хөдөлмөрийн гээд одоо 20 гаруй одоо хууль тогтоомжоор чухал үүрэг одоо гүйцэтгэдэг ийм оролцоотой бол бүтц байгаа. Тэгэхээр энэ хуулийг дагаж одоо үндэсний аюулгүй байдлын хуульд байгаа одоо энэ мэрэгжлийн хяналтын чиг үүргийг бол хасгаар орж ирж байгаа юм байна. Нэгдсэн байгууллагын судалгаагаар бол энэ хүнсний аюулгүй байдал дэлхийд даяар бол бас нэлээд эрсдэлт орсон. За манай улсын хувьд ч гэсэн бол импортын хамаарал 48% байна. Тэгэхээр энэ хүнсний хангамж одоор өндөр эрсдэлтэй байгаа бол хэвээрээ байгаад байна. Тэгэхээр энэ чиг үүргийг нөхөх зохицуултыг ер нь хэрхэн тусгасан байх вэ? Тэгээ энэ чиг үүргийг ер нь одоо хэн хэрэгжүүлэхээр одоо энэ асуудлыг зохицуулт хийж байгаа вэ гэж асууя. За 93 дээр баасан төрч дээр хариул. За өнөр болор гişийн асуултанд хариулъя. Баасан төрч. За бодлого хяналт хоёрыг нэг дор аваачиж байгаа нь хэр өнөмчтэй вэ гэсэн нэгт асуултыг асуулаа. Тэгэхээр яг өнөөдөр манай хууль тогтоол манай тогтолцоо бол бодлого хэрэгжилт хоёр тусдаа. За хяналт нь бол яг өнгөрсөн 20 жилийн хугацаанд мэрэгжлийн хяналт ирэх газар дээр явсаар ирсэн. Өөрөөр хэлбэл мэрэгжлийн хяналт ирэх газар дээр анх 30 гаруй хяналт төрлийн хяналт хийдэгс бол өнөөдөр 26 хяналт хийж байгаа. Өөрөөр хэлбэл 26 бодлого дээр хэрэгжилтийн хувьд хяналт тавьж байгаа. Тэгээ яг мэрэгжлийн хяналтын байгууллага хэдий хяналтаа хийгээд буцаагаад нөгөө эргэх нөгөө бусад яамдуудтайгаа салбарын яамдуудтайгаа бодлогыг сайжруулах тал дээр эргэх одоо тийм уялдаа холбоо байдаг. Жишээ нь би танд ганц жишээ хэлээ л дээ. Одоо хүнсний аюулгүй байдал бол маш чухал тань хэлсэн яг. Дэлхий дээр хүнсний аюулгүй байдал, эрүүл мэндийн аюулгүй байдал, хүрээлэн буй орчны аюулгүй байдал буюу байгаль орчны аюулгүй байдал хамгийн эрт өндөртлөө анхаарах ёстой хяналтууд байдаг. Жишээ нь манайд өдөр хүнсний аюулгүй байдлын сүлжээ бол заавал нэг эргэлтээр явах ёстой. Манайд өнөөдөр бол энэ алтагдцсан явж байгаа байхгүй. Жишээ нь мал аж ахуй хүнсүдээ аж ахуй яам дээр явж байгаа. Малын хэлт мэрэгжлийн яам дээр бас явж байгаа. За хөдөө аж ахуй бас хүнсүдээ аж ахуй манай хоёр дээр явж байгаа. Импортын асуудал байна. Хүнсний бүтээгдэхүүн. Импортын асуудал гал дээр явж байгаа. Тэр өөрөөр хэлбэл энэ нэг байх ёстой хүнсний аюулгүй байдлын сүлжээ маань өөр өөр төрлийн байгууллагууд дээр очсон байгаа. За би яг энэ хүнсний аюулгүй байдлын хяналт маань хүнсүдээ аж ахуй яам дээр очсноор бодлого хэрэгжилт хяналт гурав нэг дор очоод хяналтаар гарсан алдаа дутагд бодлого бол бодлого дээр ирэх холбоотой сайжирна гэж хараад байгаа. Яг нэг одоо хүнсний сүлжээ бол нэг дээр очно гэж үзэж байгаа. За дээрэс мөн яг манайта юутай холбоотой энэ мэрэгжлийн хяналтын тогтолцоо бол 13 яамд салбарт болоод шилжиж байгаа. 13 салбарт. Өөрөөр хэлбэл энэ 13 салбар дээр 13 салбарын ерөнхий байцагч яам болгон тэр ажиллах юм. Энэ яамн дээр ажиллаж байгаа салбарын ерөнхий байцагч болон салбарын ерөнхий байцагчийн дор ажиллаж байгаа ахлах байцагч нар бол улсын хэмжээнд. Жишээ нь хүнсний салбар дээр салбарын ахлах байцагч, салбарын ерөнхий байцагч байгаа. Улсын хэмжээнд байгаа тэр орон нутгийн байгаа байцагч нараа хяналтаа тавьдаг мэрэгжил арга зүй удирдлагаараа хангадаг бодлого дээр ирэх холбоо танилцуулж явах ёстой. Мэрэгжлийн хяналтын ерөнхий газар өнөөдөр шалгалт хийгээд ямар ч байгууллагын үйл ажиллагааг зөвшөөрлийн хүчингүү болгох юм уу? Эрхийн цуслах ирэх бол байдаг. Жишээ нь ингээд сая одоо махны асуудал дээр ингээд дүүлэн болоод асуудал яригдсан. Махны асуудал дээр манай мэрэгжлийн хяналтын байгууллага хяналт шалгалт хийгээд буцаагаад хүнсүдээ аж ахуй яамдаа гайлын байгууллагатай тийм нөгөө саллуудыг л хөргүүлж байгаа. Энэ нь байгууллагууд дээр яваач. За барилгын салбар дээр зөрчилтөө барилгыг манайх шууд эрхийн цуцлаа зөвшөөрлийн тусгаа зөвшөөрлийн цуслах ирэх байдгүй. Энэ яамдаа байдаг. Тэр яамдаа энэ хяналт очсноро хариуцлага туйлын тодорхой бол. Бодлого хэрэгжилтээрээ дамжаад хариуцлага эзэнтэй болно. Өнөөдөр яг тухайн байгууллагаар хяналтаар хийсэн зөрчлүүдийг бид нэр 100% арга хэмжээ авах зогсоод мэрэгжлийн хяналтын байгууллага хүч өрдөг хуулиараа боломж өгдөг байхгүй. Тэгэхээр яг салбартаа шилжснээр хамгийн том давуу тал нь хариуцлага тодорхой болно. Тэгэд иргэн аж ахуй нэгжт болно. Бизнес эрхлэгчид маань оновчтой ээлтэй болно гэж хараад байгаа. За, Улсын хурлын гишүүн Салдангийн Одонтой асуулт асууна.